Дөрөв дээр. За 40 цаг 345 үеийн ажигласан цаг авч 30 цаг мөчүүдээ. 2 цаг засварлаа. За, ингээд баяр наадам эхлэхэд хэдхэн хоног үлдсэн байна. Ховд бүхийн дэвжээнийхэн дээр ирж байна. Тэгээд халуун чулуу атгуулъя, бэлтгэл. Өнөөдөр сорилго барилдаан. Барилдааны явцаас бас хамтдаа харцгаая. 8 дугаар Номин Уэлтийн компани аймгийн арслан цэвэн бүрийн төмөр цоож. Ховд аймгийн Дарь сумын хаяа шүүхийн шийдвэр үзэсгэлэн газрын сүүлийн resort ын хороо 417 дугаар анги Лээжин Holding компани ОНД О компани аймгийн арслан бэлдэрч явцын 50. Янз байж байна. За. Ховд аймгийн Эрдэнэ сумын хяяад Батлан хамгаалах яамны алдар мэнд resort ын хороо зэвсэгчний Т14 дугаар ангийн бүх Ховд дэвжээний бүх аймгийн зам цогцолрын заяа түшиг. Энэ бас хүнд байд юм шүү. Яаж энэ толгой нэг жоохон ингэж гин үү? Та нар бяртай болцоод тэхгүй байх те. Гайгүй бах уу? Аа? Тийм, гайгүй бах. За. Өндөр их амжилтыг хүсье. Монгол Энэ ч одоо хоёр удаа тав давж. Гурван удаа зургаа давж. Тэ мөн үү? Тэгсэн. Тэгээ нэг удаа долоо давж. Тэгэхээр та яг хоёр удаа долоо давах шахсан тэ. Нэг нөгөө амар нэг Алдартав. Түр чөлөө яасан эвийн их хүчтэй байгуулсан. Би хоёр өөр аюулгүй сууц гарсан байсан. Дараа нь сууж ирсэн олон жил хөдөлмөрлөсөн үр дүн. За, угаашруулсан байдлаар харагдана. Энэ ч нэг ганцхан цогч алдсан. За, өөрөө ингээд хариуг унаа алдсан. Энэ дээр нь сандраа дээрээс нь дараа дуuna гэсэн, дараа дуuna дээр нь сэжиж байгаа юм ингээд. Одоо суганд мэрэгсэн дээ. Суганд Та тэгэхэд яасан юм? Баярлалаа. Гэхдээ ер нь бол яг те тамирчин хүн нөгөө одоо үндснээ бөхийнхэн бол давах гэж үзнэ. Чөлөөт бөхийнхэн бол оноо авах гэж үзнэ. А жудогийнхан бол бас ингээд нэг үнэлгээ авах гээд. Яг тэр үнэлгээ бас ороод ирсэн тийм үеигээ мэдрээл тэгэл бас нэг ялагддаг тийм үед байдаг шүү дээ. Тэрнтэй ялгаа байхгүй шүү дээ. Би одоо намайг би сайхан 2004 онд Гандогдох битээ долоогийн даванд тунаад. Яа. Тэгээ бас нэг сэжээр гэж. Тэгээ бас нэг хүн чинь бас нэг тэр үедээ нөгөө барилдаж байгаа хоёр хүний мэдрэмжийг хүн болгон бас зүгээр гаднаас хараа мэдэхгүй л дээ. Тэр барилдаж байгаа хүн өөрөө бас олон хувилбарыг бодож сэтгэж гаргадаг. Тэгээд зөв хувилбар энэ юм а гэж тэр хооронд бол үнэхээр одоо нөгөө 6 дахь мэдрэхүй гэдэг шиг бид нар чинь ингээд барилдаж за тэхүүн хүн яг тэр хурдтай хийж байгаа мэхэн дээр маш хурдан сэтгэж мэхний хувилбарыг гаргадаг л да. Бөхчүүд бүгд л тэгдэг. Одоо ингэхүү тэхүү гэхийг одоо чип дээр ярихаас маш хурдан хугацаанд шийддэг байхгүй. Тэгээ нөгөө яг тэгэхээр унасан хувилбар нэг талын бас унасан ч гэсэн бахархалтай тэрээ бас нэг ард түмний түмэнд хүрсэн сайхан уналт болсон манай Гандогдох найз сайхан би тэр бас үе тэнгээ хоёлоо хулган жилдээ хоёлоо бас тэгэл долоогийн даванд би Гандогдохдоо гар дээр би давъя гэж хэлээгүй шүү дээ. Гандогдох. Аягүй бол намайг давъя гэж хэлэхэд үхгүй байсан баг. Гэхдээ би Гандогдохоо би чамаас авчи давъя гэж би хэлээгүй. Би тэр хар цагаан үг байхгүй ердөөс. Тэгэл хар цагаан үггүй тэгэл унаал тэгэл за сайн барил дээр. Яагаад би өөрөө бас нэг өөрийгөө Гандогдохоос нөгөө бас гуйх эрхгүй гэж бодсон байхгүй. Тэр нь гэхдээ Гандогдох маань арсланд үзэж байгаа байхгүй. Арслан. Тэр арслан толны төлөө үзэж байгаа найзыгаа би доор гуйцаа чи надаа өгч. Тэгэхээр бас нэг тийм бидний үед тийм нэг одоо ярьж хэлдэггүй ч гэсэн хоорондоо тийм ёс зүйтэй тийм хэн хэнийг ингээ айгүй их тийм хүндэтгэдэг байсан. Бид нар хичнээн одоо ингээл нэг нэг нэгээ зүгээр үгээр илэрхийлэхгүй ингэж хайрлаж хүндэтдэг. Тийм. Одоо хоёр удаа гараад ирэхэд нь Сүхбат аварга гэхдээ нэг удаа өгчөж болох байсан болов уу? Гэхдээ тэгэл энэ спорт гэдэг юм чинь цаг хугацаанд. Сүхбат. Маргааш нөгөөдөр дахиж төрүүлэхээс хүүхдээ өөрөө бас мэдэхгүй шүү дээ. Өөрөө мэдэхгүй шүү дээ. Тэгэл хоёулаа барилдээгээл сүхт авч байгаа. Тэр чинь тэгэл нэг одоо өнөөдөр би өгчөөд би маргааш аян Сүхбат тийм байхгүй шүү дээ. Цаг хугацаа тэр цаг хугацаа тэгэл тэр цаг хугацаанд л өнгөрч. А тийм учраас л Сүхбат дархаа болж байгаа. А түүнээс Сүхбат өгцөн бол одоо Сүхбат өөр нь дархан байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө одоо хүмүүсийн нүдэнд үзэгдээд ингээ явж байгаас илүү тэр бидний нөгөө нэг ярьдаггүй хэлдэггүй тэр дотор сэтгэл бодол шал өөр. Бичлэгэнд үлдээгээгүй аварга тэр нэг яриа байт. Нөгөө тэр барилдааны маргааш нь хадмын очиход их халуун байсан гэнэ. Цаг агаарын халуун биш л те. Тэр уур амьсгалын халуун их байсан гэнэ. Тэгээ тэр тухай яг зөвөр би ярихгүйгээр өнгөрөөч. Өнөөдөр Ховд бүхийн дэвжээний сорилго барилдаан болж байна. Энэ жил дасгалжуулагчийн хувьд ер нь манай Ховдын бөхчүүд бэлтгэл хэр вэ? Ер нь бол зөвхөн Ховд бүхийн дэвжээ гэх юм байхгүй. Ер нь бол Монгол бөх бол хөгжсөн. Жилийн дөрвөн улирал бэлтгэл хийдэг болцсон. А тэгээ бүгд л бэлтгэлтэй байгаа. За. А түүнээс одоо ингээ нөгөө манайхны нэг ийм сэтгэлгээгээ бас өөрчлөөсөө гэж би бас боддог. Нөгөө одоо ингээл тэр үе чи одоо социализмын нийгмийн үед одоо ингээ бүгдээрээ ажлаа хийж явж байгаад барилддаг байсан. Тий. Одоо бол жилийн дөрвөн улирал бэлтгэлээ хийж байгаад барилддаг. Таны зам болж байхад ямар байсан юм? Миний зам болж явах үед бол зүгээр яг тодорхой хэмжээний наадмын өмнө. Үгүй. Тодорхой хэмжээний бас ингээд юм өөрчлөгдсөн байсан. Одоо шигшээ аваад тэгээ хүмүүс бас нэг гэж хүмүүс аштайхан болцсон байсан. Бэлтгэлээ хийгээд ингээд явдаг цаг хугацаатай болцсон байсан. Энэ одоо бөхчүүдтэй гар харахаар ингэдэг юм яг. Хүн ингээ гар барина шүү дээ. За. Тэгсэн чинь бөхчүүд ингээд ах яагаад ингээд байд? Гэхдээ ер нь бол хүн нөгөө одоо ингээд эн чинь ингээд бүх л юмаа зориулж наадамд зориулж байгаа шүү дээ. За. Бүх гэдэг нь бүх бие сэтгэл. Бие сэтгэл, оюун ухаан. Энэ түмэн бүх гэдэг чинь түмэн олныг одоо ингээд түмэн олныг төлөөлсөн хүн бүх өөрөө байхгүй. За. А тэгэхээр бүх чинь өөрөө түмэн олныг төлөөлчөөд энэ бүх юм ингэж эндээ хуримтлуулах хэвээр. А тэгээд барилдах хэвээр хүн чинь хүн болгонтой ингээд нөгөө алганаас алгын хооронд тэгвэл энэ чинь энерги явж байгаа шүү дээ. Чи чинь би энерги, чи энерги. Тий. Тэгэхээр ер нь бол тийм байна. Ер нь энэ чинь одоо үе биш байхгүй. Аа. Тэр чинь ингээ уламжлагдаад ирсэн. Олон жилийн өмнөөс. Одоо хэдэн зуун одоо хэдэн 10 жил ингээд уламжлагдаад ирсэн юмыг бид нар Би бас нөгөө дээл мэйл нь тээглээд байд юм болов. Үгүй тэр чинь тэгж бас болохгүй. За тэгээд бас ингээд дүүдээ баярлалаа. Миний мөн багшийн миний хүүхэд бид нар одоо энэ чинь багшийнхаар бас дээр одоо мэдэхгүй энэ чинь нэг юм нусан так одоо тэгэл. Тэгээ одоо би чи одоо Ховд аймгийн 1-р 10 жилийг 1-ээс 10 хүртэл төгсөхдөө одоо бас багш багшийнхаа одоо сайхан тэр азийг зөндөө хүрчээсэн. Тэрний буянд би сайн явд юм болов уу гэж боддог. Баярлалаа. Манай багш чинь бас тийм зарчим татуу хүн байна. Нэг тэгж нарганаа яагаад байж яагаад байдаггүй ер нь бол бас доош нэг дуугарахад бол тэр <laughs> нам шүү дээ. Тэгээ сайхан өвгөн борд багштай одоо энийг далимдуулаад бас багштай очиж чадахгүй байгаа бас тийм. Багштайгаа би нэг очнаа гэдэг Болдоо л намайг хулгатаад байгаа болохоос би Болдоод бол хэлцээд байгаа юм. Тэгээд энийг үзэж байгаа Монголын ард түмэндээ ирж 2025 оны улсын их баяр наадам одоо болох гэж байна. Тэгээ бүгдээрээ сайхан баярлж, сайхан зам байна, сайхан баярлж, сайхан цэнгээрээ тэгээ бүгдээрээ бултаараа эрүүл энх аз жаргалтай тий. Хамгийн гол нийт олуулаа нэг нь нийтийн төлөө, нийт нийгмийн төлөө гэж нэг сайхан үг байна. Бид бүгд цөөхөн хүмүүс бутарч болохгүй. Улсын эрчим Баян богтой залуу Мадруу Улсын эрчим Баян богтой Дууцмын залуу Мадруу маань алдарсан гараарай. За цог баяртай Дарвийн За Ховд аймгийн Чандар сумын харьяат Монгол Улсын сарвал сайжирсан Баатар хөгийн Пүрэвсайхан Ховд аймгийн Буянсум хэрэг залуу Жаргалсайханыг сэжигний бүтснээс доктор татаад мэхээ зээлээ. За Ховд аймгийн Чандар сумын харьяат хил хамгаалах ерөнхий газрын хилчин спорт New Progress Group замын үйлдвэрийн тэг 108 дугаарын бүх Монгол Улсын сарвал сайжирсан Баатар хөгийн Пүрэвсайхан нэг даваа дугаан тойрлоо. За, үнэхээр эс хүчтэй бяртай зам маань наадмын сорилго барилдаанд сайхан барилдаад түрүүнд ирж байна. Болж байгаа юм. Энэ тавчуулсан чинь ингээ хугалчих юм шиг үстэй. Зүгээр яах хугалахгүй яах. Би нэг чангалахгүй тайван сул та. Зүгээр ах. Чангалаагүй байгаа л энэ юм уу? Тий. Оо, за. Тий, сандраа. Яа. Энэ жил чи сайн байгаа маань. Энэ сайн байгаа. Тийм байна те. Тий. Хэсгэлж болохгүй. Чимээгүй байж. Дугаал охин. За. Яаж долоогийн даваанд Орхонбаяраас өөр газар ч юм уу тааруул. Энэ жил эсвэл гурав дахь таарад нэг үзчих юм уу? Одоо гурав дахь тааруул гэж үзнэ шүү дээ. Үтгэс юм сонголт. Улсын баяр наадам та хоёр одоо хоёр л таарсан мэт те. Хоёр таарсан. Нэг давсан, нэг унсан. Нэг давсан, нэг унсан. Гадуур нэг хоёр таарсан. Бас нэг давсан, нэг унсан. Нөгөө тэгвэл ер нь 2-2 харьцаад. 2-2. Дөрөв барилдсан. Сая гэхдээ сүүлийнх дээрээ бол би бол зүгээр яг нөгөө үзэгчийн хувьд харахад бол бас нэг хаюул хаях боломж байсан шүү дээ. Үгүй, анхаарал төвлөрөөгүй явж байгаа л. Жими мими бодож байгаа. Юу бодоод? Нөгөө жими тунц заан болвол тэр чи автомашин өгдөг байхгүй. Аа, тийм. Тий. Тэгээд ямар өнгөтэй юм болов болов. Яа. Энэ жилийн бэлтгэл хэр вэ? Энэ жилийн бэлтгэл гоё байна уу? Манай Ховд бүхийн дэвжээ чинь бараг өвгөн заанаас ч хойш 50 жил сүйжид гарсан шүү дээ, тий. Тий. Тэгээ энэ жил чинь арай өөр газар бэлтгэлд гарахаар энэ давуу тал өөр одоо юм юу вэ? Энэ сүүжиг бодвол энэ жоохон тийм хуурай бас тийм хагсардуу мод байхгүй, тэгээд бас нөгөө заавар маавар цохиод авахгүй бас дажгүй л. Гэхдээ хаяа халахаар бас аймар Аймар халж байна, тий. Аймар. Хоёр зааны барилдаан бас За, бүрэн сайхан за баруун гараар айлын бүсний тусыг хүссэн энэ гадуур Монгол Улсын улсын за баталцын За, Овд аймгийн Буянцэн Ховд бүхийн дэвжээ зочдтой үеийн нэгтгэл онцгой байдлын ерөнхий газрын аврагч минь дүгэр спорт хорооны бүх Монгол улсын аварга хангай Монгол улсын үлэн зурагт орцох Баатарын Гамхийг тав давж Ховд аймгийн ховд дэвжээний сорилго барилдааны үзүүр түрүү алхаа шалгарч ирлээ. За, зүүн талдаа давуу заваараа тус дотор хөлтөө тойрч. За, тун чиг хараатай мэдрэмжтэй барилдааныг үзүүллээ. Ховд аймгийн Чанар бас баярын тав бүхийн дэвжээ хилчин бэндэмэр спортын хороо. Шууд нэмэрцэн төрлөө. За, түр ашгаа татсан. За, түр шахат татаад. За, дахиад шахат татлаа. За, Бярны хувьд бол ангаа өргөд өрхөж байна. За, дайсан баруун босголаа. За, барьцын талаа тавьчих гэж байна. Тэгшэлцнээс барилдаа үзэж эхэллээ. За, энэ тэгшэлцнээс их сайн барилдаад байгаа өхөө. За, энэхүү Ховд аймгийн Ховд бүхийн дэвжээний 2025 оны наадмын сорилго барилдаанд хүчит 64 бүх хүчит авахсан боорон бүхэн оролдоолон барилдсанаас Ховд аймгийн Буянцэсүмэн Тов бүхийн дэвжээ онцгой байдлын ерөнхий газрын аврагч Мэндэмэр спортын хороо MGU Транс компани Од группийн бүх Монгол улсын аварга барилгын хангай 6 5 дөрвөлж Ховд аймгийн Чандамсүмэн Хилчин спортын хороо New Progress Group замын үрдийн тэг 108 дугаар ангийн бүх Монгол улсын саруу сайжрах зан Баатар хөгийн бүрэн сайхан 5 5 үзүүрлээ. За, энэхүү Ховд бүхийн ховд дэвжээний наадмын сорилго барилдаан өргөн дэлгэр сайхан болж өндөрлөж байна.